Yo, check this out. Учир зүггүй бас инээгээд яах утгагүй даруухан байхад хичээгээд яах хамгийн гол нь задгаа бай гэрте байгаа шигээ хөл гарна хазгаа согтууч юм шигээ. За тэгэхээр удаг юм шилдэн байна. Удахгүй тархинд орон даран хэлдэн байна. А бас хөлдөн байна. Нэг л мэдэх нэг гэрте байна. Нөгөө юу яа л да надаа ярих юм байна. Хаяа манайхаар тэгэхээр орж гарч байгаараа. Хамгийн чухал юм мартахгүй байгаараа. You can tomorrow луудгаал шүү. Ятассан ч гол нүрэл нуу шүү. Учир нь таньдаг хүн тааруулж өгөх шараа. Манус юудаг юм чи нөгөө 075-ын хараа дараа согтуу хойлоо жүч уусан яах. Заавал ориг мориг тэгээд нэг том баатгийн. Чи нөгөө манай дамдан Баазар ахын хүүгийн хүүгийн түг ахыг чинь талын манай талын задарч агуу ах таныг маотуг эсвэл ах нь мөнгө нүг наац өмнө ёодог. Хараа өрөөл харч ингэж салбуу тэрүү ариун будаа хамгийн гоё мөрөдөл юм уу алан хууч агчингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа өрөөл харч ингэж салбуу тэрүү ариун будаа хамгийн гоё мөрөдөл юм уу алан хууч агчингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. За тийм байна. Эртнээс муу сайн мэдэлсэн мэдэлч чамайг хан харлаа аныда таарсан дөө. Их чинь ууч хараа жоохон тийм марсан дөө. За гэвч ойлгоорой. Их чиг нь хийдэг ажил ариг чин уухгүй л болтунаас би шок гэж сайхан мухан нэг муу сайчин дүү хадуур бариа тал дээр гарвал тарай чин. Гэхдээ энэ хамаагүй сайхан найрлаа. Ганц юм авч өгсөн ахан дүүгээ хайрлаа. Ах нь мөнгөтэй болвол дээрээ сууцсан. Ёстой том жижиггүй ах нь бүгдийг баасан. Ёс ёс ямар түрэн төмгөр юм байна усан архины шилдэн гүгэр юм байна гэ тогтооч. Аягаар бол бүтэхгүй хууль тогтооч. Тэгээд нэг хүмүүс хөрхөргөө согтооч. За тэгээд одоо нохоо гурав биш явууч харагдаад өөр цайдас суун маргааш өглөө хөрхөн ажилаасаа буун гэртээ хараач орон руугаа туун маргааш дахиад уун архи уун архи туун. Хараа ерөөл хар чингэс сапуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаг хууч агчингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа ерөөл хар чингэс сапуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаг хууч агчингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. Өглөө босоод харахад өссөн намцаасан нүр ам нь барцаасан хачин марцаасан. Чи хэн бэ? Йой би хэн бэ? Хажуу бөөн тасраад унтсан энэ хэн бэ? Өчигдөр хамгийн сүүлд архины ансар бид хоёр учир зүгээ олох гэж жоолноцолдож харин цан гаруй зодолдож байсныг би санаж байна. Одоо ёстой уухгүй үнэхээр хашиж байна. Гэхдээ яах аргагүй дэлхийн татах хүч их байлаа. Өчигдөр хөгшин зөндөө уусан л байлаа. Гэхдээ зүгээр хамгийн сүүлд туулсан л байлаа. Сайрханаж сайрханаж гэлүү орсон л байлаа. Өнөө цаг чинь нуу гэдэг урлагчтай ахан тэр талын урлагийг судалдаг штэ. Хөөе найзаа, хоёулаа ганцхан гуйлаа дууч уух уу? Надад байгаа 500 чамд хэд байна? Өө наадах чинь болно харин хаана уух уу? Хаа чахав тэ гадаа шаах уу? Өө боли орцод хусья нөгөө юмаа хусья. Өө сайхан тэгээд орцод тайван уусъя. Хараа өрөөл хараа чингис апуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаггүй чачингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа өрөөл хараа чингис апуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаггүй чачингуудаа. Тадыг тайр болтол уун эсмэр дахиад чачаа туун үзэн архай шингэж уун ахин дахин мусан шуун. Агуу их Монгол ирийн эрийг мохоосон архины ширээ чи баяртай. Би Монгол хүн.